Тя та нартай энэ өдрийн мэнд. Тэгээд өнөөдөр ярих хэрэг болвол 2021 онд болж өнгөрсөн хэрэг байгаа. А гэхдээ хараахан 1 жил болж амжаагүй. Одоо 7 сард яг 1 жил болох юм хэрэг байгаа. За тэгээд яриандаа орцгоё. Барт Халдерсон болон Криста Халдерсон хоёр бол эхнэр нөхөр. Тухайн үед Криста 53 настай байсан бол нөхөр болох Барт нь 50 настай байжээ. Тэд нас бийд хүрсэн хоёр хүүтэй бөгөөд том нь Мич, бага хүн Чандлер. Тэд анир чимээ багтай Висконсны Винсор гэдэг газар амьдардаг байсан. Тэдний гэр бүлийнхэн, за ялангуяа эцэг их хоёр нь тухайн амьдардаг газраа болон ажилчдынхаа дунд, хөршүүдийнхээ дунд гээд бүх хүнд л одоо маш сайхан ханддаг юм хүмүүс байсан. За энэ хүү аав ээж хоёрт одоо хүмүүс ч гэсэн маш дуртай байсан гэдэг. Тэр хоёр олонч найзуудтай байсан. За тэгээд нэг тийм гоё инээрхтэй тусч ээлдэг тийм хоёр хүн байсан гэж тодорхойлдог юм байна. За энэ хоёр хүүгийн ээж Кристагийн хувьд болвол хайр халамж нь ундарсан ээж байсан. Хүүгүүдтэй байнга санаа тавьдаг, хайртай шүү гэдгээ байнга хэлдэг. За тэгээд хоёр хүүгээ баг байхт нь бол байнга гэртээ хоёр хүүгээ асарж хамгаалаад байж идэг байсан. За бүх зүйлээ хоёр хүүдээ гэр бүлдээ зориулдаг байсан ээж байсан. За харин аав нь болохоор энэ олон жилийн хугацаанд ихэвчлэн ажиллаж өнгөрөөсөн ажилч хичээнгүү хүн байжээ. Хоёр хүн өсөж томрох үед Криста оффист ажилд орсон байдаг. Криста нөхөртэйгөө ихэнх цагаа одоо Висконсны Вайт Лейк гэдэг газарт байрлах тэм жижигэн цуслангийн байшинда гэх юм уу ийм газараа өнгөрөөдөг байсан. За энэхүү жижиг байшинг бол Кристаг баг байхад нь аав нь одоо барьж исэн. Тэгээд нас барахтаа охиндоо энэхүү цуслангийн байшингаа үлдээсэн гэсэн. Хоёр хүүгээ баг байхад нь тэд яг л ёс гэмээр тэр одоо цуслангийнхаа байшин хоёр хүүхдийнхаа хамт очиж цагийг өнгөрөөдөг байсан гэдэг. За нэгэнд хоёр хүн одоо өсөж том болсон учраас эцэг ихэн тэр жижиг байшиндаа найзуудыгаа урьж эсвэл өөрснөө очиж ихэнх цагаа өнгөрөөж тэндээ амарч байдаг гэжээ. За тэдний том хүү болох Мич болвол коллежид IT-гээр сурахаас гадна IT-ийн нэг компанид ажилладаг байсан. Мөн Мич сүү тавьсан хайртай бүсгүүтэйгээ байшин авч аав ээжихээс одоо тусдаа гарсан бас нэг хөөрхөн нохотойгоо амьдардаг байсан. Мичийн хувьд бол ерөнхийдөө Америкийн тийм мөрөөдлийн амьдралаар амьдарч исэн хүү гэхэд болно. За харин тэдний баг хууч Чандлер тухайн үед бол 23 настай байсан. Аль хэдийн насанд хүрсэн байсан ч аав ээж тэгээ гэрт нь хамт амьдарсаар байсан. А гэхдээ тэрээр сургуулаа төгсөхдөө ихээхэн анхаарч байснасаа гадна бүр маш гоё юм ажилд орсон байсан. Энэ ажил нь бол SpaceX-д ажилд орсон байдаг. Энэ бол Илон Маскын үүсгэн байгуулсан газар тэгэхээр бүр үнэхээр тэнгэрийн ундаг атгасан гэмээр ийм ажилд орсон байгаа. За мөн Чандлер найз охин болох Кейт тагаа удахгүй одоо аав ээжийнхээ гэрээс нүүхээр зихэж байсан бөгөөд Флоридад одоо ажилтайгаа ойрхон байшин хайж байсан. За Чандлер ийм хүү ажил нь бас хичээл нь үүнийхээ хажуугаар тэрээр цагдаагийн газар сайн дураараа ажил хийдэг байсан. Одоо аврах хийдэг байсан гэхэд болно. Усанд живж байгаа хүмүүсийг аврах эсвэл гол усанд юм алдсан хүмүүс байх юм бол одоо шумбаж ороод тэр юмнуудыг олж өгдөг гэд ерөнхийдөө бол аав ээжийнх нь бодлоор Чандлер амар мундаг хүү байсан баган. За 23 настай мөртлөө аав ээжийнхээ гэрт байсаар л байсан Чандлерыг аав нь жоохон бодож эхэлсэн. За ер нь тэгээд аав ээжтэйгээ хамт байгаа болохоор бүх зүйлийг нь л одоо аав ээж нь мэдчихэдэг бас тэрэнд нь оролцчихэдэг гэхэд болно. Тэгээд Барт буюу аав нь хүүгээ ажиглаж эхэлжээ. Нөгөө SpaceX-д ажилладаг хүүд нь цалин гэж юм ерөөсөө ирдэггүй шүү. За гэтэл энэ үед Чандлер тэнд ажиллаад аль хэдийнэ 7 сар болсон байсан. За ер нь бол цалингийн мэдээлэл нь болохоор одоо гэрт нь нөгөө шуудангийн хайрцагт нь бодло ирж идэг юм байна л та. Харин Чандлерт ерөөсөө ирэхгүй байсан төдийгүй аав ээжээсээ мөнгө авдаг хивээр байж. Тэг ийм болохоор аав нь угаасаа гайхан тэгээд аав нь Чандлерээс асуудаг. Яагаад цалин авахгүй байгаа юм бэ? Тэр газарлуучин залгаж одоо учрыг нь олёо гэж хэлсэн. Харин Чандлер энэ үед аавдаа SpaceX-д ажилладаг хин нэгнээс ирсэн мэйлүүдийг харуулад үүнд нь болохоор одоо цалин чинь хүлээгдэж байгаа гэх утгатай мэйлүүд байсан. За мөн аав нь Чандлерээс хичээл сургуул болон төгсөлтийнх нь талаар хүүгээсээ асуухад тэр жоохон булзааруулад өнгөрсөн нь оо явж л байгаа хийх юм амар их байна энэ төр гэж жоохон булзааруулаад өнгөрсөн. Эдгэрийг сонсоод аавд нь нэг л хачин санагдчих байсан бөгөөд Чандлерийн сургууль руу залгаж хүүгийнхээ талгаар асуусан. За гítэл сургуулийн зүгээс манад баг ийм сурагч байхгүй гэж хэлдэг. Тэнгүүд нь Барт өөрөө одоо Чандлер болж жүжиглээ тухайн сургууль руу ахин залгаж одоо би ийм юм хийж байгаа, ийм диплом дээр ажиллаж байгаа гэдэг талаараа ярихад үгүй ээ чи манай сургуульд сурахгүй байгаа
Өмнө жил ганцхан семестр хичээлдээ суусан чи бүх хичээлдээ унсан. Харин энэ унсан бүх кредитийнхаа 2000 долларыг чи манай сургуульд төлөх ёстой гэж хэлсэн. За энийг сонсоод аав нь одоо яах вэ? Асуудлыг инүүхэндээ зохицуулчаа гэж бодсон юм шиг байгаа. Эхнэртэй энэ талаар хэлээгүй. Харин Чандлер буюу хүүтэйгээ уулзаж 2021 оны 7-р сарын 1-нд хамт сургууль дээр чинь очио. Яг юу болоод байгаа талаар сургуулийн чинь удирдлагуудтай хамт очиж ярилцъя гэж хэлсэн. За өмнө нь хэлсэнчлэн Чандлерийн найз охин Кати хувьд болвол тэр хоёр 2019 оноос хойш үерхсэн бөгөөд нөгөө SpaceX-д ажилладаг мундаг найз залуутайгаа хамт удалгүй Флоридад хамт амьдрахын тулд одоо өөрийнхөө карьерийг хүртэл орхисон ийм үсгүй байгаа. За ингээд 2021 оны 7-р сарын 1-ний өглөөний 7:30 минутын үед өмнөхийн айдлаар Чандлер ээж босоод ажилт явсан. 7:51 минутын үед Чандлер одоо Кэт буюу найз охин руугаа миний амьдрал сүрч байна гэж утгатай мессеж өгсөн. За Кэтийн хувьд болохоор тухайн мессежийг яг ямар утгатайг нь мэдээгүй ч гэсэн тухайн үед Чандлер шатнаас унаад одоо хүзүүгээ гимтээсэн. Тэр нөө юм хүзүүний хамгаал байдсан шүү дээ. Тим юм зүүцэн явж идэг гэсэн болохоор тэрийгээ л хэлж ийн гэж утсан. Тэгэхэд одоо найз залууга тайвшруулсан байдаг. Энэ өдрийнхөө өдрийн 1 цаг 4 минутанд Чандлер найз охиногоо юу айн өнөөдөр аав ээж хоёр нөгөө цуслангийнхаа байшин руу явна гэсэн гэдэг мессежийг бичсэн. За тэгвэл энэ үеэс 1 цагийн дараа буюу 2 цагийн орчимд Чандлерийн аав нь Чандлер руу хизээ явах үлээ би бэлэн байгаа шүү гэж мессеж өгсөн. За та хэд маань санаж байгаа бол энэ өдөр Чандлер аавтайгаа одоо хамт сургууль дээрээ ёо. Сургууль руугаа очиж одоо сургуулийнхаа удирдлагуудтай уулзах ёстой байсан. За үүнээс хойш бол аав ээжийнх нь дүр зураг энхүү ярианд бүрхэг болж эхэлсэн. Чандлер тэр өдрөө найз охиндоо аав ээж хоёр найзуудтайгаа тусна руугаа явчихлаа. Би тэдэнд пив энтриг нь багалж өгөөд явуулсан. Найзууд нь тэр хоёрыг ирж авсан. Гэхдээ одоо ирт явсан болохоор би яг ямар машинтай явсныг мэдэхгүй байна гэж хэлсэн. За маргааш нь Чандлер гэртээ ганцаараа байсан ба найз охин руугаа FaceTime-аар залгаж одоо гэр орноо цэвэрлж яана, ойр зүрийн гэрийнхээ ажлыг хийж яана гэж хэлдэг. За яагаад гэхээр маргааш нь найз охин нь гэрт нь ирэх байсан учраас одоо тэрэндээ бэлдээд юм хумаа цэвэрлж яана гэдэг утгатай юм хэлсэн. За хэдийгээр маргааш нь тэр хоёр уулзах ёстой байсан гэж сая хэлсэн ч гэсэн энэ оройно Чандлер найз охин руугаа одоо санаад байна, чи надад хэрэгтэй байна гэж мессеж өгсөн. Ингээд Кэт тэдний гэрт очиж хонохоор болдог. За найз охин Кэт нь гэрт нь ормогц маш тийм сонин угаарын ч юм уу тийм утаатай өнөр үнэрсэжсэн гэдэг. За гэхдээ тэрэнийх их юм тоогоогүй угаасаа тэднийх юм ил зуухтай байдаг гэсэн. Тэгээд тэд энэ шүнийг хамтдаа өнгөрөөгөөд өглөө нь Кэтэд хийх ёстой зүйлүүд байсан учраас тэр гэрээс нь явсан. За Чандлер болохоор гэр орныхоо ажлыг хийгээд үлдсэн байдаг. За тэгэд гэрээс нь явсныхаа дараа Кэт энэ өдөр нэг хачирхалтай зүйл олж мэдсэн нь Чандлерийн утасны байршил заагч нь одоо нээлттэй байсан. Тийм болохоор Кэт түүнийг одоо хаана байсныг нь мэдэх боломжтой байсан. Тэгвэл өмнөх өдөр нь Чандлер гэр орныхоо ажлыг хийж байна, гэрээ цэвэрлж байна гэж хэлсэн байсан. Яг тэр үедээ одоо голын эрэг орчинд байсныг байршил заагчаас нь Кэт харсан байна. За энхүү голын эрэг дээр өмнө нь Чандлер Кэтийг дагуулж одоо тэр хоёр хоос сэлдэг байсан. Кэт энхүү газрыг бол маш сайн мэддэг. За үүнийг мэдмэгцээ Кэт Чандлер руу одоо яагаад тэнд байсан юм бэ гэдэг талаар нь асуухад тэрээр одоо хүзүүн гимцэн гэж хэлсэн шүү дээ. Тэрнийхээ өвдөлтийг намдахаар нэг тийм имийн өвс хайгаад явж исэн тэрүүгээр гэж хэлсэн байна. За энийг нь сонсоод Кэт болохоор жоохон имзгэлсэн. Яна уучлаарай, их өвдөж яхад чинь ингээд гэрч чинь үлдээд гэрээ чинь ажил тусалдаг байж дээ гэд маш харамссан байдалтайгаар өрийгөө илэрхийлсэн байна. Энэ өдрөө оройн Кэт Чандлерийн гэрт очиж тэд хамтдаа хонцгоожээ. За маргааш өглөө нь хос хоёр Кэтийн гэр бүлийнхэнтэй цагийг өнгөрөх байсан. Кэтийн ээжийнх нь болон ээжийнх нь одоо хамтран амьдрагчийн идэлэн газарт очих ёстой байсан. За маргааш нь ч боллоо хос хоёр энхүү одоо Кэтийн ээжийнх нь идэлэн газарт очдог. За энхүү газар бол айгүй гоё намдуу тайван тэгээд юм ногоон газар байсан. Өвс ногоо ихтэй модоор хүрээлэгдсэн тэгээд гэрийнхээ гадаа усан сантайгээд айгүй гоё газар байсан. Тэгээд маш том юм газар байсан. 20 акр газар байсан. Хос хоёр хамтдаа Кэтийн ээжтэй болон хамтран амьдрагчтай нь хамтдаа цагийг өнгөрөөж усан сант сэлж, хооллож, ундалж бас тоглож
байцгаасан. Тэгэд Кэтийн ээжийн хувьд харин энэ өдөр Чандлерыг нэлийн хачин байгааг ажигласан. Нэг л ингээд юм хумруу гүлрөөд одоо тэг хичнээн дуу цөөтэйг нь мэддэг ч гэсэн тэр өдөр арай л өөр байсныг нь ажигласан. За гэсэн хэдий ч тэд хамтдаа цагийг зугаатай өнгөрөөж Кэтийн ээжийн Чандлерыг одоо чи манай усан санд хүссэн үедээр сэлж болно шүү. Чиний хүзүүний өвчин намдахад тус болж магадгүй юмаа гэж хэлдэг. За тэгээ энэ өдрийн орой Чандлер Кэт буюу найз охиндоо хандаад аав ээж хоёр мессеж бичиж байна. Тэр хоёр цуслан дээрээ аюулгүй яваад очсон гинэ гэж хэлсэн ба. За маргааш нь Чандлер хүзүүгээ эмнэлэгт үзүүлчихэд найз охин руугаа мессеж өгсөн. За би ээжинт чинь очоод ингээ усан сангийн ашиглах гэсэн юм аа. Одоо хүзүү өвдөд байна гэж хэлээд одоо ээжинт нь очсон ба. За гэрт нь очоод тэрээр би одоо хүзүүгээ амраахаар усан санд чинь орж болох уу гэж асуухад ээж нь тэг тэг гээд зөвшөөрсөн. За тэгээд удалгүй Кэтийн ээж нь гадаах байдлаа ингээ хартал усан санд Чандлер байгаагүй яасан бол гэж гайхаад Чандлерыг хайхаар гардаг. За идлэн газар нь айгүй том учраас нэг тийм гольфийн жижигхэн машин байдаг штеп. Яг тийм жижигхэн машинаар идлэн газараа тойроод одоо ингээ Чандлерыг хайгаад явж исэн. За хайж хайж явж хагаад идлэн газрынхаа төгсгөл хүрэх үед буюу модон дунд Чандлер машиныхаа багажийг онгойлгоод зогсож байсныг харсан. За энэ бол маш сэжигтэй санагдсан. Тэгээд тухайн үед бол яг юу гэж хэлж одоо яг юу босныг мэдэхгүй ямар ч нэсэн Кэтийн ээжд нь айгүй сонин санагдсан гэсэн. За яг энэ үйл явдал болж ах үед нөгөө талд Кэт найз залуугийнхаа аав ээжд нь одоо санаа зовж эхэлсэн. За яагаад гэхээр Чандлерийн ээж Криста хүүгийнхээ найз охиндоо одоо байн холбоотой байдаг гэсэн тэр хоёр ингээд хамтдаа ингээд охтын зугаалаг хийн мэн эсвэл бол ингээд хоолны талаар ингээд айгүй их юмнууд ингээд ярьдаг байсан баа. Тэгэхээр айгүй дотн байсан гэсэн үг. За тэгээд Кэт болохоор ингээд санаа зовж байгаа талаараа Чандлерс хэлэхэд зүгээр байхаа тэднэрийн утсан сүлжээгөө босс юм байлгүй дээ. Эсвэл завин дээр явж байгаа хаа энэ гээд Кэттиг тайвшруулж байсан. Үүнээс 2-3 хоног өнгөрлөө Чандлерийн аав ээжээс ямар ч хариу болон холбоо байгаагүй учраас найз охин нь бүр санаа зовоод аргаа барсандаа Чандлер сандаж чи аав ээжийн цагтаагийн газарт одоо мэдгдсэн дээр баха одоо болтол сургуу биш дээ гэж ятгсан. За ингэж нэг юм Чандлер одоо энэ өдрөө эцэг ихээ алга босно гэж цагтаад мэдгдсэн. Мөрдөгчд эхлээд Чандлерээс асуултуудыг асуусан. За ихний байдлаар бол Чандлерт ямар нэгэн сэжигтэй зүйл байгаагүй. За тэгээд ч ээжийнх нь аюулгүй цуслан дээрээ очлоо гэдэг мессеж энтриг бол мөрдөгчд хараад сэжиглэх зүйлийг бол олж хараагүй. За тэгээд цагдаа нар зарим мөрдөгчдийг аав ээжийнх нь явсан гих цуслангийн байшин руу илгээхэд тэнд очтол бас л сэжигтэй зүйл байгаагүй нээр нэлээд удаан хүн очоагүй гэдэг нь илт байсан. За өвснүүд нь өндөр өндөр ургацсан тэгээд маш удаан хүн байгаагүй нь илт харагдаж байсан гэдэг. Энэ нь цагдаа нарт бас жоохон сэжгийг төрүүлсэн. Ягаад гэхээр аав ээж нь тэнд очичихлоо гэж хүргөө мессеж бичсэн байтал энэ бол удаан хугацаанд хүн очоагүй нь илт байсан. За тэгээд алга болсон хосуудын хамгийн ойрын хүмүүс болох хоёр хүүг нь бол байцаасан. За үүнийхээ дараагаар Чандлерийн найз бүсгүй болох Кэттэй одоо ярилцахаар очсон. За энэ үед Кэт маш урайлахнаар цагдаа нарт тус болж чадхаар одоо юу байна бүх зүйлээ одоо ярьж исэн. Та хэд миний утсыг шалгах шаардлагатай болов шалгаарай. Гэр орныг минь шалгах шаардлагатай бол шалгаарай гэд бүх тухайн хідэн 4-5 өдрийн хугацаанд яг юу болсон талаар бүгдийг нь ярьсан. Аав ээж хоёрыг нь байгаагүй бүх өдрийн турш одоо би Чандлертай хамт байсан. Бидээр манай гэрийнхэн руу ч очсон энэ гээд одоо бүхэл одоо өөрийнхөө мэддэг бүх мэдээллийг хэлсэн байна. За эдгээр мэдээллийг сонсоод цагдаа нар дараагийн зогсоол руугаа хөдөлсөн нь Кэтийн ээжийнх нь идлэн газар байсан. Тэнд очоод Кэтийн ээжтэй ярилцах үед ээж нь Чандлер манай цагийг өнгөрөөснийхөө маргааш өдөр нь одоо их хачин байдалтай ирсэн. Тэгэхэд ганцаархнаа ирсэн. Тэрээр усан санд орно гिचгээд ороагүй. Тэгээ хайгаад явж исэн чинь модны захад машиных нь багаж онгорхой байсан гэх мэдээллийг өгсөн. За энэ хүү мэдээллийн дагуу цагдаа нар Чандлерийн одоо машинаа зогсоож байсан модны зах руу очоод бүр жинхэнэ шокны зүйлийг олж харсан. Юу болсон бэ гэхээр тэд хүний биеийн цээж хэсгийг олсон байна. Гаргүй, толгоогүй, хөлийн тасалцсан нэг тийм нүцгэн үсэрхэг цээж олсон. Гэхдээ ингээд өмдөө тэлэлцэн байсан тэлийн тэр цээжин дээрээ байж исэн гэдэг.
За 2 хоногийн өмнө болвол энд Чандлер байсан учраас цагдаа нар Чандлерийг бас сэжгэлсэн ч гэсэн хангалттай нотлох баримт угаасаа байхгүй учраас баримтчлагыг түр хоошин тавьсан. За яагаад гэхээр бас хэнийхийг нь мэдэх боломжгүй ийм цогцыг одоо цээжийг олсон учраас одоо хурууны хээ авъя гэхээр хуруу нь байхгүй, толгой тарих нь байхгүй, одоо нүүр зүсийг ингээ таних ямарч боломжгүй тийм цээж олсон учраас одоо тухайн цогцыг шинжилгээнд өгөхөөс нааш одоо хэнийг хийг нь тогтоож мэдэхгүй байсан. За тэгээд шинжилгээнд энэхүү цогцыг явуулсан байгаа. За ингээ цагдаа нар Чандлерийг ахин байцаалт нь дуудсан бөгөөд байцаалтын үед хаана байсан, юу хийж байснаа одоо байн худлаа хийснээс нь болоод түүнийг баривчилсан. За алга үйлцэн гэж баривчлаагүй одоо худлаа мэдүүлэг өгөөд байна гэж баривчилсан шүү. За ингээ цагдаа нар эрлийн багийг дуудан Чандлерийн одоо аав ээжтэйгээ амьдардаг байсан гэрийг нь нэгжүүлэхээр илгээдэг. Гэрт нь очоод тусгай гэрлийн тусламжтайгаар харахад гэрээр нь дүүрэн цусны толб байсан. Бүр маш их цусны толбууд байсан. За мөн тухайн гэрийн одоо нөгөө ийл зуухтаа гэж хэлсэн шүү дээ. Ийл зуухнаас нь 230 ширхэг хүний ясны жижиг хэсгүүдийг олсон ба дүүнийх нь 50 ширхэг нь хүний гавлын ясны хэсгүүд байсан. За ингээд энэ гэр бол зүгээр л хэргийн газар гэдэг нь илт болсон. Нэгжлийн үеэр Криста Барт хоёрын буюу аав ээж хоёрынх нь иргэний үнэмлэхүүд болон Кристагийн гар утсыг хонглын өрөөнөөс гутлан дотор ингээд юмар ингээд давхар давхар боогоод нууцсан байсныг олдог. За байдал нэг л бишцнийг мэдээ цагдаагийнхан хідэн хуршуудээс нь асуулт асуухад нэг хурш нь 7-р сарын 1-ний өглөөний 8 цаг 30-аас 9 цаг 30 минутын хооронд Халдерсны гэрээс гахааны шарсан мах шиг үнэр ханхалж байсан гэж хэлсэн. За тэгвэл энэ үнэр бол цагдаа нарт аль хэдийнэ танил үнэр байгаа. Учир нь хүний биеийг шатаахад яг ийм гахаа шатааж байгаа юм шиг үнэртдэг гэж хэлээ. Эдгээр нотлох баримтууд дээр үндэслэн ахин Чандлерыг байцаахад Чандлер ёстой нэг 70 худалч гэдэг нь батлагдсан. Тэр хизээж сургууль сураагүй. За тэгээ юм SpaceX-д энэ төр ажиллах тим юм огт байхгүй. Аав ээжигээ ажилдаа явсан хойгор нь өрөөндөө өдөржингөө видео тоглоом тоглоод үнждэг байсан. За бүх цаг үеийн турш Чандлер эцэг ихтэй болон найз охиндоо түүнийхээ гэр бүлийнхэнд гээд өөртөө хайртай, өөрт нь итгэдэг бүх хүндээ худлаа ярьсан байсан. За хэдийгээр Чандлер эцэг ихээ алсан гэж өөрөө бол амаараа хүлээн зөвшөөрөөгүй ч гэсэн цагдаа хүчний байгууллагууд болон шинжээчд нотлох баримтууд дээр үндэслээд бас хэргийн газрыг хараад дүгнэлт гаргажээ. Энэхүү дүгнэлтээр бол хэрэг гардаг өдөр Чандлер аавтайгаа нөгөө сургууль руугаа очих ёстой байсан шүү дээ. Тэр өдөр байгаа аавыгаа гэртээ орж ирмэгцэн буудсан. За мөрдөгчд бол түүнийг аавыгаа 3 удаа буудсан гэдэгт бол бат итгэлтэй байсан. За ингээд аавыгаа буудаж хөнөөчөөд араас нь одоо биеийг нь жижиглээд одоо нөгөө ийл зуухандаа шатаасан. Үүнийхээ дараагаар Чандлер ээж рүүгээ аавын утас нь унтарсан байгаа шүү. Тийм болохоор хэрэг гарвал над руу холбогдоорой гэж мессеж өгсөн. За тэгэд эрэхтэй надаа ундаа аваад ирээч ээжээ гэж бас хэлсэн байдаг. За ингээд ээж нь гэртээ ирэхэд тэрээр мөн л ээжигээ буудаад аавынхаа айдлаар мөчөлж шатаасан гэдэгт бол бат итгэлтэй байсан. За нэг юм хэлэхэд бол нөгөө найз охин Катийнх нь ээжийнх нь эдлэнгээс олцсон цээжний хэсэг бол Барт буюу Чандлерийн аавынх нь цээж байсан гэдгийг бол олж тогтоосон байгаа. Харин Криста буюу ээжийнх нь биеийн хэсгүүдээс одоо хүртэл юу ч олтоогүй. Зөвхөн аавынх нь бусад биеийн хэсгүүд ч бас одоо нөгөө толгой хөл гар энтэр нь олтоогүй байгаа маа. За тэгээд хууш үхэхний дүгнж байгаагаар бол биеийн зарим хэсгүүдийг нь одоо гол дурсгасан, зарим хэсгийг нь одоо найз охиныхаа ээжийнхаа эдлэн газарт хайсан, зарим хэсгийг нь шатаасан гэд зүгээр л гудамжинд хог хайж байгаа юм шиг ингээд эн тэнгүү аав ээжийнхаа жижиг жижиг хэсгүүдийг хайсан гэж үтсэн. За аав ээжийнхээ цогцыг шатаахта тэрээр одоо галыг нь ихсгэх журмаар зуухныхаа өөдөөс сэнс үлээлгсэн. За тэгээд юм шатарч дуусгаараа хар өнгөтэй болдог бол хүний гавлын яс ерөөсө харалтгүй мэн. Тэгээд цагаанаараа үлддэг. За үүнийг нь хараад Чандлер цагаан ясны хэсгүүдийг зуухнаас цуглуулж аваад хөлтөөгчөндөө хийсэн байсан. За цогцны зарим хэсгүүдийг яагаад гол руу хайсан бэ гэж үзэж ийн вэ гэхлээр нөгөө найз охин руугаа мессеж өчдөг үедээ одоо би гэрээ цэвэрлж гинэ гэж хэлсэн. Тэр үед локейшн нь болохоор голын ирэг дээр зааж исэн. За энэс үүдэд одоо зарим биеийн хэсгүүдийг голд хайсан гэж үзэж байгаа юм лээ. За тэгээд Чандлер найз охиндоо гэрээ цэвэрлж гинэ гэж хэлж байх тухайн үедээ
өөрийг нь хамгийн ихээр хайрладаг аав ээж хоёрыг аалж шатааж цусыг нь цэвэрлээд байж исэн байна. Тэгвэл найз охин түүнээр эрэхтэй одоо утааны үнэртэж байсан гэдэг нь ёо зүгээр л баг хадам аав ээжийнхаа цогцсыг үнэртэй тэр аимшигтай хэргийн газар хоёр өдөр гинт хэрэгтэнтэй хамт одоо амьдарч исэн гэсэн үг болж таарлаа. Өсөөлхөөсч амар байгааз өөрөө анханасаа худлаа ярьчаад тэр нь баригдаад ирэхээр гимшгийнхаа оронд хайртай хүмүүсийн алджил байдаг энэ Чандлер бол өстой жинхэнэ сайко амтан байсан. За тэгээд энэ оны буюу 2022 оны 3 дугаар сарын дундуур бүр маш саяхан гэсэн үг Чандлерыг хоёр зүйл нэгдүгээр зэргийн хүн амын хэрэг үйлцэн гэж бүх насаар нь хорих ялыг давж залдах боломжгүйгээр оносон. За тэгэхээр ахин шүүх хурал бас болох юм байлаа. Тэгэд энэ хүү шүүх хурал дээр буюу бусад зүйл анги дээрээ ялын дээд хэмжээнүүдийг авна гэх юм урьдчилсан мэдээ байгаа. За үүнд нь худал мэдүүлэг өгсөн гэж 3 жил 2 зүйл анги цогцоодыг зэрэгмдгэлсэн хэрэгтэй 7 жил 6 сар 2 зүйл анги цогцыг нуун дарагдуулсан хэрэгтэй 7 жил 6 сарын ялыг тус тус одоо оноож магадгүй байгаа юм байна. Тэгээд өнөөдрийн дугаар маань энд хүрээ дуусчин та хэдт маань таалагдсан болвол лайка дараад коммент бичээрэй. Хэрэг сухтаа шинээр орж ирсэн бол subscribe дараад хажуудах хонхон дээр нь дарж дараа дараагийнхаа бичлэгүүдийг хүлээж авч үзээрэй. За дараагийн дугаар хүртэл баяртай.